2017 оны 8 дугаар сарын 23 Америк нэгдсэн улс Вашингтон DC олон улсын ерен сурвалжлах сэтгүүлчдийн холбооны байрны гадаа. За дэлхийн нөгөө өнцөг Америкийн нэгдсэн улсын нийслэл Вашингтон DC хотод олон улсын ерен сурвалжлах сэтгүүлчдийн холбоо байрладаг. Энэ байрны гаднаас би та бүхэнд энэ мэдээллийг хүргэж байна. Сая уулзалт болсон 4 давхарт. Ингээд миний бие мөн энэ олон улсын ерен сурвалжлах сэтгүүлчдийн холбоонд дийлсэх Panama Papers-ыг авах хүсэлтэд тавьсан. Хүсэлтийг маш нааштайгаар хүлээн авсан. Инхээр ямар таарч нэг алхам урагшаа алхсан. Оффшорын нууц. 1-р бүлэг. Сү.Батболдын бүлэглэл. Олон улсын ерен сурвалжлах сэтгүүлчдийн холбоо Панамын оффшор баримтуудыг дэлхийд дэлгэсэн 2016 оны 5 сараас хойш Монгол улсаас оффшорт нэр холбогдсон хүмүүстэй холбогдох баримтуудын араас хөөцөлдөж эхэлсэн цаг мөчөөс яг 1 жил 7 сарын дараа үзэгч танд энэ нэвтрүүлгийг өргөн барьж байна. Панамын баримтаар олонний дунд нэр нь ил болсон оффшорчдын хойноос 1 жил 7 сарын турш уйгахгүй явлаа. Үнэхээр ч ихэм туурлаа. Асар их цаг хугацаа байлаа. Хавчлаг дарамт сүрдүүлгэнд ор дэсвэр дэвчээрийг заан байж энэхүү нэвтрүүлгийг одоо та бүхэнд хүргэж байна. 1 жил 7 сар. Өнгөрсөн жил буюу 2016 оны 5 дугаар сарын 25-ны өдөр Панамын баримтуудаар ил болсон Монголын оффшорчдын хойноос Америкийн нэгдсэн улсад орших олон улсын ерен сурвалжлах сэтгүүлчдийн холбоо руу явхад сэтгүүлч намайг онгоц нисгээс 2 цагийн өмнө саатуулж Монгол улсын хилээр гарах хориг тавьсан. Оффшорчд үнэхээр айсан. 2016 оны 5 дугаар сарын 26 Улаанбаатар хот Монгол ньюсийн байр. Тэгээ магадгүй миний үнэн үгээ хэлэх энэ сүүлчийн боломж байж магадгүй гэж би бодож байна. Оффшор дансны мөрөөр ерен сурвалжилсан эхний нэвтрүүлэгт бол улсын хурлын гишүүн Баяр Цогт, улсын хурлын гишүүн ерөнхий сайд асан Сү.Батболд байгаль орчны сайд асан Дамтны Цогтбаатар холбогдсон хэрэгүүдийн зөвхөн эхний материалыг тавьсан. Баяр Цогт гишүүний огт хэвлэлд дийлэгдэж байгаагүй нууцлсан гарын үсгтийн гэрээнүүдийг ил тавьсан. Тэгээ яагаад өнөөдөр энэ хүмүүсийг үнэн бодиттой олон улсын хэмжээнд цацагдсан мэдээллүүдээр нэвтрүүлэг хийж болдгоо юм. Дахиад энэ хүмүүсийн юу нь хаанаа нуулсан, яасан ийсэн гэдгийг олж авахын төлөө, баримтны төлөө явах гэж байгаа хүнийг ингэж саатуулдаг гэдэг бол үнэхээр аимшигтэй. Хэвлэлийн эрх чөлөө бол Монголд байхгүй болсон байна. Улс төрийн бүлэглэлүүд өөр хоорондоо өшөөгөө авахдаа хэвлэл мэдээллийнхнийг сэтгүүлч нарыг одоо мохоож тэдрийг дарамталж нэвтрүүлгээ хийхгүй, үгээ бичихгүй байх одоо тийм айхтар дарамт руу бидрийг түлхэж шүү дээ. Одоо сонгуул хэдхэн хоногийн дараа болох гэж байна. Нэр холбогдож байгаа би бүх гишүүдийг 49 хүн өшөө өдөр болгоно нэмэгдэж байна. Энэ хүмүүсийн бүх материалыг авчрах хэрэгтэй байсан. Панамын оффшорын баримтын араас Америк нэгдсэн улсыг зоригдож байсан сэтгүүлч мөнх баясгаланд 10-аас 15 жилийн хорих ялтай зохиомл хэрэг тохон Монгол улсын хилээр нэвтрэх хэрэгт нь хилийн хориг тавьснаар эхэлсэн. Энэхүү хууль бус үйл явдал бүтэн 6 сарын турш үргэлжилсэн. Гэсэн ч цензургүй сурвалжлага баг оффшорын баримтыг олохын төлөө бүх хүчээ дайчлан ажиллаж байсан юм а. Гэвч энэ бүхэн төгсгөл болж манай сурвалжлах баг Америкийн нэгдсэн улсад 1 жил 3 сарын дараа хөл тавьж Вашингтон DC-д төвтэй олон улсын ерен сурвалжлах сэтгүүлчдийн холбоонд очиж уулзаж хамтран ажиллах ойлголцол хүрсэн юм. Цензургүй сурвалжлага үннийг хайр. Николас Копулос, улс төрийн шинжлэх ухааны доктор. Хэвлэл мэдээллийн байгууллагууд ялангуяа сэтгүүлч нар их үүрэгтэй юм шиг санагддаг. Тухайлбал дэлхийн нийтэд одоо энэ оффшор баримтыг засаж байгаа ICIG гэдэг байгууллага байгаа. Дээрэс нь манай Монголд гэвэл одоо манай одоо чинь надад ингээд эрүүгийн хэрэг үүсгээд 10-аас 15 жилийн хорих хальтаа эрүүгийн хэрэг үүсгэж дарамтлсан. Сая Мальтад нэг сэтгүүлч амар урагдсан тий. Тэгэхээр хэвлэл мэдээллийн байгууллагын үүрэг нөлөө бол асар их байдаг юм шиг санагдаж байна. Та тэгж бодож байна уу? Сэтгүүл зүй гэдэг бол нууц. Олон түмэнд ил болоогүй мэдээллийг олон нийтэд хүргэж өгдөгөөрөө онцлогтой. Нөгөө талаас маш их эрсдэл дагуулдаг. Гэхдээ нийгэмд сэтгүүл зүй маш их үүрэгтэй байсаар ирснийг та бүхэн харж байгаа. Бодит үнийг гаргаж тавина гэдэг маш хэцүү. Ихэнх хүмүүст хүн дээр тусдаг. Хүлээж авч чаддаг, авахгүй ч гэж болно.
эргэлзэж болно, эргэлзэхгүй ч байж болно. Гэхдээ бодит үннийг олоод гаргаад тавьсан цагт бол үнэн хизээд ялдаг. Хүлээж авах хэсэг нь тэдний асуудал болохоос биш, гаргаж тавьсан хүмүүсийн асуудал биш. Гэхдээ үнэн ялдаг учраас бодит үннийг гаргаж тавихаас өөр арга байхгүй. But it will still win. Reality always win. Манай хуулийнхан эрүүгийн хэрэг үүсэхгүй л байгаа юм л да. Ерөөсөө шалгадаггүй. Тийм тохиолдолд одоо яах вэ? Document. Мөнгө, баялаг хаана байгаа, юу байгаа гэдгийг олох маш амархан. Тэртээ тэрнгүй банкны шилжүүлдэг төсөвт код гэж байдаг. Тэр кодоор хөөгөөд хүчний байгууллагууд амархан илчилж болно. Гэхдээ гол асуудал нь юу вэ гэхээр тэр мөнгө байлаа. Офшор данс байлаа гэхэд түүний том тоо нөгөө талаас их усүр нь бохир гэдгийг гэмт хэргийн чин чанартай хууль бусаар олж авсан гэдгийг тогтоох, холбож өгөх томоохон асуудал болцоход байгаа юм. End up with another problem is the asset recovery problem. Сэтгүүлчд болоод одоо олон нийтийн байгууллага, төрийн бус байгууллагууд ил баримтыг ил гаргаж өгнө. Тэр баримтын дагуу энэ мөнгө үнэхээр хууль ёсных уу, үгүй юу гэдгийг нотлох нь бол хуулийнхны үүрэг тийм үү? Та надтай санал нэг байна уу? Criminal conviction. Гол нь гэмт хэрэг үүсгэл ёстой. Ингийн тулд гэмт хэрэг үйлдэгдсэн газар хэрэг үүсгдэг. Үүн дотроо прокурор, цагдаа, бусад хуулийн байгууллагууд нь хэрэг үүсгээд мөнгөний араас явах юм бол офшорт байгаа мөнгө амархан ил болно. Мөнгөний их усүр эргэлзээтэй гэвэл бусад улс орон туслаж болдог. Гэхдээ л улс орон бүр өөрийн системтэй. Гэмт хэрэг үйлдэгдсэн мөн гадагш гарсан тэр улс орон өөрөө энэ асуудал дээр ажиллаад хэрэг үүсгээд явах хамгийн чухал. Бид хичнээн ил болгоод тусалсан ч эцсийн шийдвэр та бүхнээс л хамаарна. Оффшорын нууц. Сү.Батболдын бүлэглэл. Офшор бүсэд бүртгэлтэй компани хувьцаа эзэмшигчид өөрсдөө болон олсон орлогоо нуух чин ирмэлзэлтэй байдаг. Учир нь энэ бол хуулиас далдалж хувилдааны аргаар олсон ашиг юм. Энэ бол хувилдаан, энэ бол хувилдааны схем, үүнийг офшор буюу эргийн цаадах нууц гэдэг. Офшор бүсэд идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг Монгол улсын төрийн өндөр албан тушаал хашиж байсан, одоо ч хашисаар байгаа Монгол улсын иргэд олон байдаг. Үүний дундаас хамгийн сүр дүлэнтайгаар зарлагдсан Монгол улсын ерөнхий сайд, Монгол ардын намын дарга асан одоогийн улсын хурлын гишүүн Сү.Батболдын офшор болон түүний бүлэглэлийг бид энэ удаагийн нэвтрүүлгээр илчилж байна. 2016 оны 4 сард олон улсын эрен сурлах сэтгүүлчдийн холбооноос Панамын офшор бүсэд бүртгэлтэй компани данс эзэмшигчдийг зарласан. Тэдний дотор Монгол улсын 49 иргэний нэр зарлагдсныг та бүхэн санаж байгаа. Тэдний нэг нь Монгол улсын 26 дахь ерөнхий сайдаар ажиллаж байсан Монгол ардын намын дарга асан Сү.Батболдын нэр байсан олонний анхаарлыг зүйсээр татсан юм. Тухайн үед тэрээр яаран сандран хэвлэлийн баг хурал хийж байсныг эргэн санацгаа. Панамын офшорыг дэлгэсэн юм юу болсон мэдээлэл гарсан л да. Тэрэн дотор Батболд гэсэн нэр, Сү.Батболд гэсэн нэр гараагүй. Тэгээд тэрэн дээр чинь сөрчгээд ирэх тийм одоо програм байж штэ. Тэрэн дээр нь Батболд гэдэг нэрийг хийгээд үзэхээр Батболд гэж нэр дээр Панамын офшор байхгүй гэж нойл гэж. Тэгээд тэрийг ороод үзэх хэрэгтэй. Нэг үгээр хэлэх юм бол Батболд надад офшор данс, офшор компани байхгүй. Офшор данс, офшор компани байхгүй. Тэгвэл офшор бүсэд бүртгэлтэй улс төр бизнесийн бүлэглэл нэр бүхий иргэдтэй холбогдох баримтын араас манай цензургүй сурвалжлага баг бүтэн 1 жил 7 сар эрен сурвалжлах ажиллагаа тасралтгүй явуулсны эцэст Монгол улсын ерөнхий сайд асан Сү.Батболд болон түүний оролцоотой байгуулсан офшор компаниуд, офшор схем, мөн түүний хамтрагч нарын гэмт үйлдэлүүдийн баримт материалууд олсноо та бүхэндээ хуваалцаж байна. 2003 оны 9-р сарын 15-нд Батболд хязгаарлагдмал хариуцлагатай компани уул уурхайн ашиглалт болон геологийн зөвлөгөө өгнө гэж Монгол улсаас бүртгэлийн гэрчилгээ авч байгуулагджээ. Сү.Батболдын офшорын нууц эндээс эхэллээ.
Тус компани Монгол улсад байгуулагдсанаас хойш ердөө 2 сарын дараа Панамын офшор бүсэд Бату Майнинг Лимитед хэмээх компани байгуулагдаж тухайн үеийн гадаад хэргийн дэд сайд Сү.Батболд тус компанид хувь эзэмших болжээ. Сү.Батболд 2003 оны 11-р сарын 21-нд Бату Майнинг Лимитед компанид $18,771 шилжүүлж 4,923,216 ширхэг хувьцаа худалдан авч компани 11%-ийг эзэмшжээ. Та бүхэн түүний шилжүүлсэн мөнгө болон Панамын Монсек-Понсенко хэмээх хуулийн фирмийн бичиг баримт дотроос гарч ирсэн нотолгооны баримтуудыг харж байна. Харин тэр үед Сү.Батболд юу гэж тайлбарлаж байсныг одоо хүргэе. 2005 онд энэ үйл ажил компани үйл ажиллагаа бидэнд ойлгомжгүй бас одоо ч гэсэн ер нь тэр үед ч гэсэн энэ одоо уул уурхайн салбарын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байсан компани үйл ажиллагаа нь ирээдүйн маш тодорхой бус ийм байсан учраас бид хувьцаагаа 2005 онд миний хувьд бол өртгөөр нь зараад ингээд одоо энэ компаниас 2005 онд гарсан байна. Зогс үлгэр ингэж эхэлсэн. Улс төр бизнес гадаад худалдааны өндөр мэдлэгтэй Сү.Батболд ингэж ашиггүй компанид хөрөнгө оруулах хүн мөн үү? Бату гэдэг чинь Батболд гэдэг нэрийн давчлал. Тэр компани захирал бөгөөд энийг одоо энэ үйл ажиллагааг эхлүүлж бидэнд санал болгож ингэж одоо ажилласан хүн бол Австралийн одоо хөрөнгө оруулагч Даг Маккей гэж ийм одоо хүн байдаг. Сү.Батболд дахиад л худлаа хэллээ. Бату Майнинг компаниг анх Монгол улсад байгуулсан хүн бол Австрали улсын иргэн Даг Маккей биш, Түмэн Дэмбэрлэн Алдармаа гэх чимэгтэй нэрээр бүртгэгдсэн байхыг та одоо харж байна. Ингээд Түмэн Дэмбэрлэн Алдармаа гэж хэн бэ? Түмэн Дэмбэрлэн Алдармаа нь хуульч мэргэжилтэй Монголын өмгөөлөгчдийн холбооны гишүүн. Түмэн Дэмбэрлэн Алдармаа бол Түмэн Дэмбэрлийн Болормаагийн төрсөн дүү юм. Харин Түмэн Дэмбэрлийн Болормаа нь MCS компани харьяа, Интернет центр компани дэд ерөнхийлөгч бөгөөд одоогийн улсын хурлын гишүүн, саяхан томилогдсон гадаад харилцааны шинэ сайд Дамтны Цогтбаатарын эхнэр юм. Тэгэхээр Цогтбаатарын эхнэрийн төрсөн дүүгийн нэрээр анхлан Бату Майнинг компаниг байгуулснаа тэд юунд нуун вэ? Өөр нэг анхаарал татах мэдээлэл бол гадаад хэргийн сайд Цогтбаатар өөрөө энэ компанид хувь эзэмшиж байсан түүх. Цогтбаатар бас л ингэж худлаа ярьсан. Энэ гадны хөрөнгө оруулалтыг татдаг компанийг байгуулах юмсан гэдэг санааг би Австрали найзтайгаа бүр 2001 оноос ярьж ирсэн. Хэн бэ таны Австрали найз? Даг Маккей гэдэг юм байна. Тэгээд 1 оноос ярьж эхлэхэд би гадаад яамны газрын дэд дарга байсан. Нөгөө нэг том хүн өөрөө Британи хүн байхгүй, Англи. Монгол улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, гадаад харилцааны сайд Дамтны Цогтбаатар гэж хэн бэ? Дамтны Цогтбаатар хуульч дипломатч мэргэжилтэй Москва хотын олон улсын харилцааны сургуулийг төгссөн. Тэрээр ерөнхийлөгч дасан нацгийн баг банд намрын 1-2 нарын гадаад бодлогын зөвлөх, Сү.Батболдын зөвлөх, байгаль орчны сайдаар ажиллаж байсан. Сү.Батболдтой нэг фракцад хамаардаг. Тэрээр ерөнхийлөгч баг бандын гадаад бодлогын зөвлөх байхдаа мөн л Бату Майнинг Лимитед компани 2,461,608 ширхэг хувьцааг 2003 оны 11-р сарын 21-ний өдөр худалдан авсан байдаг. Гэхдээ хамгийн сонирхолтой нь түүний хувьцаа худалдаж авсан мөнгийг Петровс компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Жанчвийн оюун гэрэл төлсөн байдаг нь анхаарал татдаг. Энэ тухайга тэрээр 1 жил 6 сарын өмнө цензургүй сурвалжлагад ийхүү тайлбарласан юм. Одоо би энд өөртөө ч харин ярина гэдээ бүр аваад ирсэн. Энд чинь бүгд ил тал юу ч нуугаагүй, ямар нэгэн тийм буруу булгаатай үйлдэл хийгээгүй. Капитрон банкнаас шилжсэн энэ хуулгаар нь байж байгаа. Тэгээд энд 2 хүний харин мөнгийг нэгтгэсэн байж байгаа. Оюун гэрэл захирал бас Капитроны хувьцаа. Тухайн үед юу хийж ирсэн? Капитроны төвийн дарга бол Петровсын оюун гэрэл захирал шүү дээ, тийм. Яг гэвэл энэ гадны хөрөнгө оруулагчд энэ бүх хүмүүсийг анх таньжсэн хүн л бий байхгүй. Тэгээд хоёулаа төлбөр хийхдээ Капитрон банкны одоо үйлчлэгийг л ашиглаж байгаа байхгүй. Тэр түүзийн нарийн бичгийн даргаад нь л мөнгө авчиж өгөл хамтдаа л мөнгөө төлбөрөө хийгээ явчихж байгаа байхгүй. Зогс. Энд Цогтбаатар сайд мөн л худлаа ярьж байна. Тэр Капитрон банкнд 2% хүрэхгүй хувьцаа эзэмшдэг атлаа банкны төлөөлөн удирдах зөвлөлийн даргатай хамт мөнгөө шилжүүлсэн болж таарлаа.
хэтэрхий дотн харилцаа мэт санагдахгүй байна уу? Зогтбаатрыг ерөнхийлөгчийн гадаад бодлогын зөвлөхийн хуваарь ч юм уу, Капитрон банкыг байгуулахад хүчин зүтгэсэн гавьяа зүтгэлийн шагналд Батбол Mining Limited компанийн хувьцааг бэлгэлжээ гэж ойлгогдохгүй байна гэж юу? Хичнээн бодлоо байдагд оюун гэрэл захирал тэр хоёрын мөнгийг компани төлөөлөн удирдах зөвлөлийн нарийн бичиг хуульчгүй санамсаргүй хамтдаад шилжүүлэх үү? Энэ чинь хувьцааны төлбөр шүү дээ. Зогтбаатрын яриад байгаа тэр мэдэн бодлоод байгаа туузын нарийн бичгийн дарга гэдэг нь Зогтбаатрын өөрийнх нь эхнэр Болормагийн төрсөн дүү алдармаа юм байгаа юм. Зогтбаатар өөрөө ч гэсэн Батбол Mining компани захирлаар ажиллаж байсан. Түүнийг хөөхөн тайлбарладаг л да. Бид нар дөнгөж одоо ингээд шинэ байгууллагатад явж байна. Дараагийн захирал эртэл та англи хэлтэй хүн байна. Тийм учраас манай одоо захирлыг түр хийж байгаа ч гэдэг саналыг тавьсан. Ямар ч цалингүй. Зүгээр л танаас өөр англи хэлтэй хүн Виржиний арал бүртгэлтэй компани Монгол талаасаа өөрөөр хэлбэл англи хэлтэй одоо энэ асуудлуудаа бас та ойлгох юм чинь танд ингээд мэдээлэл эднэр өгж явах үүднээс та түр байж байгаа ч гэж байгаа юм. Би тэгээд окей л гэсэн. Эхнэрийнхээ дүү мөнөөхөн алдармаагаа дахиад л мартчихлаа. Мартчихлаа гэж ер нь бол нуурчихлаа. 2005 онд энэ үйл ажиллагаа компани үйл ажиллагаа бидэнд ойлгомжгүй бас одоо ч гэсэн ер нь тэр үед ч гэсэн энэ одоо уул уурхайн салбарын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байсан компани үйл ажиллагаа нь ирээдүйн маш тодорхой бус ийм байсан учраас бид хувьцаагаа 2005 онд миний хувьд бол өртгөөрн зараад ингээд одоо энэ компаниас 2005 онд гарсан байна. Ямар ч ашиггүй байсан учраас хувьцаагаа шилжүүлсэн гэж яриад байгаа юм. Тэр нөгөө ашиггүй байсан хувьцааных нь ашиг сая доллар хүрчихсэн. Гэхдээ Батболдын хувьд сая доллар юу ч биш байж магадгүй юм. Харин сонирхол татдаг юм нь бол энэ сая доллар Монголд орж ирсэн үү? Түүнээс татвараа төлсөн үү гэдг л их сонирхолтой. Ингээд цаашаа баримт үзье. Хувьцаагаа шилжүүлэх болсон, нууцнд орох болсон дараагийн шалтгаан бол 2004 онд Сү.Батболд улсын хурлын гишүүн болж үйлдвэр худалдааны сайд болсон явдал юм. Үйлдвэр худалдааны сайд нь өөрийнхөө нэр дээр офшор компанитай байгаад байх нь зохисгүй гэж бодсон баг. Мөн энэ үеэс Зогтбаатар оюун гэрэл нарч хувьцаагаа шилжүүлж нууцнд орсон байдаг. За яг энэ он цагаас Батбол Mining компанийн сэргэн мандалтын он жилүүд эхэллээ. Учир нь үйлдвэр худалдааны сайд Батболдын гарт ашигт малтамлын хэрэг эрхлэх газар мөн Монгол улсын ашигт малтамлын бүх лицензүүд орж ирсэн юм. 2003 онд гадаад харилцааны сайд Дамжны Зогтбаатар түүний эхнэрийн дүү Алдармаа, ерөнхий сайдаас нь Сү.Батболд, Петровсын оюун гэрэл нарын офшор бүсэд байгуулсан Батбол Mining сэргэн мандлаа. Тэд Монголын алил өнгөтэй, өөдтэй, нөөцтэй гэсэн лицензүүдийг тууж эхлэв. Монгол улсын нийт нутаг дэвсгэр 1,566,000 хавтгай дөрвөлжин км нутагтай. Харин Батбол Mining Mongolia компани лиценз эзэмшил 4.5 сая га буюу 1,945,700 км квадрат газар нутагтай Баян Улгийн аймагт тэнцэх хэмжээний нутаг дэвсгэр эзлэх лицензийг халаасаж амжижээ гэсэн үг. Батбол Mining Mongolia компани толгой компани Их Британий Виржиний арлуудад бүртгэлтэй Батбол Mining Limited хэмээх компани байдаг. Энэ компани үндсэн хөрөнгө бол Монголын газрыг хэвлэдэх баялаг юм. Одоогийн улсын хурлын гишүүн Сү.Батболдыг 2004 онд улсын хурлын гишүүн үйлдвэр худалдааны сайд болмогц Батбол Mining компани ашигт малтамлын хайгуулын болон ашиглалтын лицензүүдийг хуу хамсан байдаг. Ингээд лицензүүдийн жагсаалтыг танилцуулъя. Ингээд Батбол Mining компани лицензүүдийн жагсаалтыг харуулъя. Он сар өдрийг нь сайн хараарай. Ихэнх нь 2004 оноос амарсан лицензүүд байгаа биз? Цензургүй сурвалжлага үннийг хайр. 2008 оны 9-р сарын 5. Энэ он сарыг сайн хараад аваарай. Энэ өдөр Монголын нутаг дэвсгэрдэг ашигт малтмалын бараг л бүх лицензийг өөртөө бүрэн авсан Батбол Mining компанийн хувь эзэмшигчид гинэд бөөнөрөө Strike Force руу шилжиж орсон байдаг. Энэ бол Панамын баримтан дотроос гарч ирсэн нотлох баримт. Харин 4 өдрийн өмнө буюу 2008 оны 9-р сарын 1 гэхэд
Батболд Mining Limited-ийн 99.97%, Батболд Mining Mongolia 100%, Strikeforce Mining and Resource Limited хэмээх компани эзэмшилж шилжсэн байгааг энэ баримтаас харж болно. Мөн Strikeforce-ын тодорхойлолтод Батболд Mining Limited компанийн гол үндэс нь бол маш олон үн бүхий лицензүүд эзэмшиж байгаа Батболд Mining Mongolia компани хэмээн дурджээ. Батболд Mining компанийхаа нэг өдөр нэг компани руу бараг бүгдээрээ хувьцаагаа шилжүүлсэн байдаг. Одоогийн улсын хурлын гишүүн гадаад харилцааны сайд Дамдны Цогтбаатар өөрийнхөө хувьцааг Петрос компани туузын захирал Жанчвын оюун гэрэлд өгсөн байгаа. Харин Жанчвын оюун гэрэл тэр хувьцаануудыг Strikeforce Resource Mining хэмээх компани зарсан байдаг. Харин энэ дотроос нэг хүн өөрийн ирэхгүй анхаарал татдаг. Тэр бол одоогийн улсын хурлын гишүүн Монгол Улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан Сү.Батболд юм. Сү.Батболд өөрийнхөө хувьцааг Ever Legend Limited хэмээх компанид зарж бараг сая долларын ашиг олсон байдаг. Харин энэ ямар учиртай компани вэ? Хэн энэний ард байдаг вэ гэдгийг бид маш урт хугацаанд хайсан. Хайсны эцэст олсон. Тэр хүн бол хэний ч санаанд оромгүй нууц ноёнтон тагнуулын ерөнхий газрын гадаад тагнуулын газрын албаны даргаар ажиллаж байсан Баярын Батцорог байлаа. Баярын Батцорог Монгол Улсын иргэн 1958 онд төрсөн. 2005 оны 12 дугаар сарын 1-нд Сү.Батболд офшор бүс дэх өөрийн хувьцаагаа Ever Legend руу шилжүүлдэг яг тэр өдөр Батцорог тус компани захирлаар томилогдож хувьцааг нь хүлээн авсан байдаг. Ийхүү сүүгийн офшор компани захирал Батцорогийг Сү.Батболд ерөнхий сайд боломжцоо тагнуулын ерөнхий газрын гадаад тагнуулын газрын даргаар томилжээ. Ингэж офшорчдын гар хөл хууль бус орлогын манаач болсон компани захирлууд Монголын төр тусгай алба тагнуулын байгууллагад шургалжээ. Баярын Батцорог зөвхөн Сү.Батболдтой холбоотой биш. Тэрээр Сү.Батболдын ах Сүхбаатарын офшор компани захирлаар ажиллаж байхдаа тагнуулын ерөнхий газрын гадаад тагнуулын газрын албаны даргаар ажиллаж байсан ноцтой баримт бий. Иргэн Сүхбаатарын Баточортой дахиад нэг тагнуулын ажилтны нэр холбогддог. Түүнийг Жамбал сүрэнгийн болд гэнэ. Тэрээр 1958 онд төрсөн. Тэрээр тагнуулын ерөнхий газраас тэтгэврт гарсан хэдий ч нийгмийн даатгалын сандах өөрийн бүх мэдээлэлээ устгаж амжсан анхаарал татдаг. Ингээд Сү.Батболдын ах Сүхбаатарын Баточрын офшор компаниудыг одоо танилцуулъя. Иргэн Сү.Батболдын нэр дээр Их Британийн Virgin-ийн арал бүртгэлтэй MCH Finance, MCH Management, MCH Security, MCH Lubricants компаниуд бий. Эдгээр компаниуд нь 50 мянган хувьцаагаа гарах хэрэгтэй бөгөөд нэгж хувьцаагаа $1000 үнэс нь нийт $50 сая олсон гэсэн үг. Тэгэхээр Батболд өөрийнхөө офшор компани захирал байсан. Мөн ах Баточрынхоо офшор компанид хувь эзэмшиж байсан Баярын Батцорогийг тагнуулын ерөнхий газрын гадаад тагнуулын албаны даргаар дохоон томилсон байх нь. За энэ бол төрийн тусгай албадыг өөрсдийнхөө офшор компанид өөрсдийнхөө офшор схемд татаа оролцуулсан хэрэг. Бас хожимоо өөрсдийнхөө энэ хэргийг илрүүлэхгүй байх нөхцөл бололцоог бий болгож байгаа юм. Гэвч Батболд ингэж ярьсаар л ирсэн. Одоо ч бас ингэж ярьсаар л байна. Панамын офшорыг дэлгэсэн юм юу болсон мэдээлэл гарсан л да. Тэрэн дотор Батболд гэсэн нэр, Сүхбаатарын Батболд гэсэн нэр гараагүй. Тэгээ тэрэн дээр чинь search гээд ирэх тийм одоо програм байж штэ. Тэрэн дээр нь Батболд гэдэг нэрийг хийгээд үзэхээр Батболд гэдэг нэр дээр Панамын офшор байхгүй гэж нойл гэж байна. Тэгээ тэрийг ороод үзэх хэрэгтэй. Нэг үгээр хэлэх юм бол Батболд надад офшор данс офшор компани байхгүй. Батболд надад офшор данс офшор компани байхгүй. Оффшорын нууц. Сү.Батболдын бүлэглэл. Улсын хурлын гишүүн Батболдтой холбоотой оффшор бүсэд бүртгэлтэй нийт 14 компаниг шүүж үзэхэд анхаарал татсан сонирхолтой технологи ажиглагдлаа. Эдгээр компаниудын хувь эзэмшигчид захирлууд байнга солигддог. Компаниудыг нэгнийхэн охин компани болгон байгуулдаг. Хувийг нь ээлж дараалан эзэмшдэг. Эцэст нь уг компани бүх лиценз, хувьцаагаа зараад
дуусгар болгодог технологитой. Тухайлбал жинхэнэ эзэн Сү.Батболд хизээж харагдахгүй. Түүний өмнөөс өөр хүмүүс өөр компаниуд төлөөлөн мөнгө шилжүүлж, хувьцаа эзэмшиж, эцсийн ашгийг нь нуу. Жинхэнэ данс хизээж илэрхгүй байхаар уул мөрөө тухай бүрдэн болдож мөрөө буруулдаг. Чухамдаа үүндэл офшорын нууц оршиж байна. Сү.Батболдын хамаарал бүхий 57 этгээд дундаас 3 хүн анхаарал татдаг. Энэ бол Англи, Австрали улсын иргэн Пакистан гаралтай Мухаммед Ибрахим Мунши. Түүний гэр бүлийн хүн даш цэвгийн уран бэлэг мөн Баасан гомбын энэ үш нар юм. Тэд Сү.Батболдын офшор бүсдэх хөрөнгийг эргэлдүүлж байсан бөгөөд тэдний хувь заяа эмгэнэлтэйгээр эргэснийг бид анзаарч харсан юм. Улсын хурлын гишүүн Сү.Батболд гадаад харилцааны сайд цогтбаатар нарын хамтран байгуулж байсан Batu Mining Mongolia. Түүний толгой офшор компани болох Batu Mining Limited, Strike Force Mining and Resource Limited, Ever Legend Engineering Limited компаниудыг N+ Resource компанид нэгтгэсний дараа Заря Holding Limited, Gobi Coal Energy Limited, Suri Management Limited хэмээх офшор компаниуд гэнэт шинээр бий болжээ. Тухайлбал Gobi Coal Energy, Заря Holding, Suri Management компаниудын захирлаар даш цэвгийн уран бэлэг Мухаммед Ибрахим Мунши, Баасан гомбын инвш нар ээж дараалан ажиллаж байж. Баасан гомбын инвш Ибрахим Мунши нар Batu Mining Mongolia, Strike Force Mining Resource компаниудын захирлаар давхар ажиллаж байсан байдаг. Баасан гомбын инвш энэ хүн бол Batu Mining Монгол компани захирлаар 2006-аас 2008 оны хооронд ажиллаж байсан байдаг. Харин Сүхбаатарын Батболдыг Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байх тэр цаг хугацаанд төрийн өмчөд Эрдэнэс Монгол, Эрдэнэс 5 толгой компани захирлаар тус томилогдсон ажиллаж байсан. Алдарт Чалкогийн үр буюу Эрдэнэс 5 толгойн зүүн цанхыг барьцаанд тавьж Хятадын Чалка компаниас 250 сая $ам хүүтэн зээлсэн тэр үрийг Монгол улсын төр бүтэн 6 жилийн турш төлж барагдуулсан түүхтэй. Баасан гомбын энэвш тэрбэр Батболдын офшор компаниудын захирлаар ажиллаж байсан. Тухайлбал Batu Mining Mongolia компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга, гүйцэтгэх захирал, Gobi Coal компани бизнесийн газрын захирал, Suri Management компанийн захирал, Strike Force Mining and Resource Limited компани захирлуудаар тус ажиллаж байсныг нотлох баримтуудыг та бүхэн харж байна. Сү.Батболд бүр түүнийг эрдэнэт үйлдвэрийн захирлаар томилуулахаар хөөцөлдөж байсан удаатай. Гэвч энэ хүн одоо Монголоос оргон зайлсан бөгөөд эрийн сурвалжлагдж байна. Тэрбээр 2013 оны 1-р сарын 18-ны өдөр буюу түүнд эрүүгийн хэрэг үүсгэнээс хойш 5 дахь хоног дээрээ Монголын хэлийг нууцаар нэвтэрсэн байна. Одоо түүнийг Канадад байгаа гэсэн мэдээллийг бид авсан юм. Энэ бол Эрдэнэс 5 толгой компани захирлаар ажиллаж байсан инвшиг Batu Mining Монгол компани захирлаар ажиллаж байсныг нотлох гарын үсгийн баталгаа. Тэрээр бүхнийг Сү.Батболдын даалгавраар хийдэг байсан. Мөн Сү.Батболдын нөлөөг ашигладаг байсныг нотлох инвшээс Батболдод бичсэн маш нууц мэйл бидэнд олцсон. Хэрв шаардлагатай бол бид тэр мэйлийг хуулийн байгууллагад гаргаж өгөхөд бэлэн байна. Оффшорын нууц. Сү.Батболдын бүлэглэл. Даш цэвгийн уран бэлэг Монгол улсын иргэн 1979 онд Төв аймгийн Бадсүмбэр суманд төрсөн. Дээр нэр дурдгдсан бүх компаниудын захирлаар ажиллаж байсан. Batu Mining компанийн хувьцаа эзэмшигчээр ажиллаж байгаад охин компаниудыг нь байгуулж захирлуулсан. Batu Mining-ийн араас залгаж авсан Gobi Coal Energy хэмээх Монгол улсын адил нөөц ихтэй ордуудыг эзэмшилтэд авсан. Түүний компани хяналтын багцыг 25 сая Америк доллараар авахд бэлэн байгаагаа Оросын холбооны улсын Базови Элемент компани охин компани илэрхийлж үнийн санал өгч байсан удаатай. Гэвч уран бэлэгт 25 сая доллар бол юу ч биш. Тэрбээр 100 сая долларын орлого олж байсан нь компанийн гүйлгээнээс харагддаг. Ганцхан жишээ авахад Баян хонгор аймгийн Шин Жинс цумын нутагдах хотгорын нүүрсний ургаагаас гашуун Сүхбаатын хэлийн бомб хүртэл төмөр замын суур бүтэц тавихаар Сүхбаатарын Батболд, Дамтны Цогтбаатар, Санжийн Баяр, Жанчвын оюун гэр нараар лоббидүүлж авсан бэлчээр томтой нэг. Мөн Монгол улсын стратегийн ордод орохоор хилцэгдэж байсан Говьалтай аймгийн Чанбан сумын нутагдах Зэгтийн нүүрсний ордыг эзэмшиж байсан. Дорндод газрын тосны тендерт оролцохоор Оросын холбооны улсын тэр бомтон Олег Дерпаскагийн дэд ерөнхийлөгч Антон Чертаковор баталгаа гаргуулж авсан. Зөвхөн түүний компанийн орлого
300 сая $300 давна. Харин энэ мөнгө хайцсан байх уу? Уран билгийн нэрдээ ердөө ганцхан байр л байдаг. Бусад мөнгө хэний халаас руу хаанхын офшор дансанд орсон байна. Эдэрсэн утасны нөгөө үзүүрт улсын хурлын гишүүн Сү.Батболдын сайд Цогтбаатар нар л байгаа гэдэгт эргэлзэх зүйл алгаа. Дашцэвгийн уран билэг нийтдээ 8 янзын гадаад паспорттай. Хачирхалтай тэрээр 2015 оны 2 дугаар сарын 7-ны өдөр Монголоос гараад өнөөдрийг хүртэл эргэж ирээгүй. Одоогоор түүнд эрүүгийн хэрэг үүсгээгүй. Мөн эрен сурвалжлаагүй байхад яагаад эх орносоо дайж болов? Түүний олсон мөнгө үнэхээр хууль ёсных байсан болвол яагаад ийм алхам хийх болов? Эсвэл түүнийг хэн нэг нь хэрэглэж дуусаад Монголоос гарч явахыг шаардв уу? Тимч байж болох юм. Түүний нөхөр Мохаммед Ибрахим Муншид өнгөрсөн 7 дугаар сард Монгол улсын анхан шатны шүүхээс 11 жилийн хорих ялаар шийтгсэн байгаа. Ибрахим Мунши бол Сү.Батболдын Батуу майнинг компанид хувьцаа эзэмшиж байсан, бүр тухайн компани захирлаар ажиллаж байсан мэдээлэл бидэнд байдаг. Тэр ч байтугай Мунши уран бэлэг нарын 50-50%-аар хамтран эзэмшдэг Зарая Холдинг компанид Батуу майнинг компанийг нэгтгэж байсан баримт бидэнд бий. Одоо бол уран бэлэг хинт ч хэрэггүй болсон. Тийм учраас тэр Монгол улсын хилээр амжиж зугтсан юм. Мохаммед Ибрахим Мунши Англи Австрали улсын иргэн Пакистан гаралтай тэрбээр Сү.Батболдын бүх компани захирлаар эхнэр уран бэлгийн хамт ажиллаж байсан. Тэр бүхэл Сү.Батболдын ерөнхий сайд байхдаа Муншиг Монголын томоохон бизнесмэнүүдтэй уулзуулж танилцуулсан байдаг. Петровс компани захирал Жанчвын оюун гэрэлчник Муншиг өртөөлөн газарчилж байсныг гэрчлэх хүмүүс бий. Муншигийн эхнэртэй хамт байгуулсан Заря Холдинг Лимитэд компанид алдарт Батуу майнинг Лимитэдийг үн унган зарахыг 2007 оны 8 дугаар сарын 22-ны өдөр зөвшөөрч өөрсдийн гараар зурсан гарын үсгүүдийг та бүхэн харж байна. Батуу майнинг компанийн 2 хувьцааг Зарягийн 1 хувьцаатай дүйцүүлэн зарахыг зөвшөөрч байна гэжээ. Та бүхэн захирлуудын гарын үсгийг хараарай. Түмэн Дэмбэрлийн Алдармаа, Үлэмж иш чамц Дамдин, Хишиг жаргалын Чингис, Баасан гомбын Инхбат, Баярын Батцэр, Жанчвын оюун гэрэл, Амгаагийн цолмон хэмээсэн байна. Энд нэг зүйл анхаарал татна. Өөртөө хамт компани байгуулж нэгэн цагт өөрийнх нь төлөө зүтгэж явсан Мохаммед Ибрахим Мунши яагаад шоронд орох болов? Моннис группийн захирал Чулуунбаатарын нэхэмжлэлтэйгээр хан улдуургийн анхан шатны шүүхээс 11 жилийн хорих ялаар тэр шийтгүүлээд байгаа. Яагаад Батболд Мохаммед Ибрахим Муншиг шоронд орохоос хамгаалаагүй юм бол? Мохаммед Ибрахим Мунши Архангай аймгийн Бомбот хэмээх төмрийн хөдрийн төсөл хэрэгжүүлж эхэлсэн. Энэ төсөлдөө бүр $5 сая босгосон байдаг. Тэгвэл Сү.Батболдын ах Баточор Харан ресурс хэмээх компанитай бөгөөд Сэлэнг аймагт төмрийн хөдрийн сэлэнг төсөл хэрэгжүүлж анхны хөрөнгө нь $5 сая босгож байсан бизнес нь одоо ч амжилттай яваа нэгэн. Тэгэхээр учир байгаа бус уу? Ахтай нь эрх ашиг зөрчилдөж төмрийн хөдрийн бизнест хөрөнгө оруулалт болоолдох болсон учраас Мунши түнд хэрэггүй болсон байж болох уу? Ахынхаа бизнесийн төлөө Муншиг гортогноосоо гаргаж үүнийг нь мэдсэн эхнэр уран бэлэг Монголоос зугтаж мөн энэ виштэрж энэ хувь тавилан давтагдсан юм биш үү? Энэ бол жинхэнэ цагаан захтнуудын хэрэг билээ. Оффшорын нууц Сү.Батболдын бүлэглэл. Хоёрын 17 оны 11-р сарын 6 олон улсын эрен сурвалжлах сэтгүүлчдийн холбооноос дахин оффшор баримтуудыг дэлхийн нийтэд хүргэлээ. Энэ удаад Багамын арлуудад бүртгэлтэй компани эзэмшигч, хувьцаа эзэмшигч нарын 13 сая 400 мянган материалыг Paradise Papers нэртэйгээр дэлхийн нийтэд дэлгэсэн. Яваажингийн баримтууд дотор Guardian сонд нийтэлснээр эрхэм Сү.Батболдын нэр дахин гарч ирэх нь нэ. Энэ удаа түүний хүү Бардушиг Future Monson Holding Limited хэмээх компани 2010 оны 1-р сарын 20-нд оффшор бүсэд байгуулж байсан баримт гарч ирлээ. Харин Сү.Батболд хүүгийнхээ нэрээр оффшор бүсэд компани байгуулсан байж болох. Дэлгэцсэн баримтууд дотор оффшор компани хүчингүй болгосон гэсэн мэдээлэл алга байна. Тиймээс өнөөдөр ч үйл ажиллагаагаа явуулж байгаа бололтой. Тэр үйл ажиллагаа нь одоо ч хэвээрээ бол улсын хурлын гишүүн Сү.Батболд Монгол улсын хуулийг ууландаа гიშгсээр хөрөнгө оруулалтын мэдүүлэгтээ дуртаагүй нууцлаж.
Учир нь Батболшиг бол эрхэм гишүүн Сү.Батболдын хамаарал бүхий болон нэгдмэл ашиг сонирхолтой этгээдийн тоонд 109-оор багтана. Эрхэм гишүүнд өөрийнх нь батлагдсан хуулийн заалтыг сануулхад ийм байна. Анхаарлаа хандуулна. Нийтийн албанд болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай. 11-р зүйл. Оффшор бүсэд банкны данс эзэмших, хөдлөх, үл хөдлөх хөрөнгө өмчлөх, хуулийн этгээд байгууллагатай холбогдсон хориглолт. 11.1. Хууль заасны дагуу хувийн ашиг сонирхлын болон хөрөнгө орлогын мэдүүлэг гаргадаг албан тушаалтан түүний хамаарал бүхий этгээд нь тухайн албан тушаалтны албан үүрэг гүйцэтгэх хугацаанд оффшор бүсэд өөрийн нэрээр банкны данс нээлгэх, мөнгөн хөрөнгө байршуулах, хөдлөх, үл хөдлөх хөрөнгө өмчлөх, хувь нийлүүлэх замаар хуулийн этгээд үүсгэн байгуулахыг хориглоно. Батболдын Батболшиг Монгол улсад мөрдөж байгаа хуулиар бол оффшор бүсд компани хааж өөрийн хөрөнгөө оруулж ирэх үүргийг хүлээх ёстой болж байна. Paradise Papers-ийн ил болгосон материал дотор Petromated Invest Limited хэмээх компани нэр гарч ирдэг. Энэ компани Petrovisen оюун гэрэлтэй шууд холбогддог. Гадаад харилцааны сайд Сү.Батболдын Petromated компанид мөн хувь эзэмшдэгэ нуулгүй хэлсэн. Хөрөнгө орлогын мэдүүлэгт байж байгаа шүү дээ. Жишээлбэл Petromated гэдэг. Тэр Petromated гэдэг чинь Монголын компани шүү дээ. Лондонд өөрийнхөө хувьцааг гаргацсан бүр одоо хөрөнгийн бирж дээр арилжаалж байгаа компани шүү дээ. Тэгээд тэнд би жоохон хувьцаа эзэмшиж байгаа. Тэгтэл тэр бол толгой компани Cayman аралд бүртгэлтэй байгаа шүү дээ. Сү.Батболдоос ялгаатай нь Petromated компани хувьцаа эзэмшигч гэдгээ хөрөнгө орлогын мэдүүлэгтээ дурдсан. Гэлээгээд түүнд зөвдөг шалтгаан байхгүй. Учир нь мөн л өөрийнх нь батлагдсан хуулинд төрийн өндөр албан тушаалтан түүний хамаарал бүхий этгээд оффшор бүсэд хөрөнгө эзэмшихийг шууд хориглосон заалт бий. Сайд Сү.Батболдын Petromated компани хувьцаанаас салаагүй гэдэг нь сонирхолгүй байна гэж харагдахаар. Хуулиар мөрдөх хэрэгтэй. Батбол майнингийн мандан бадрал Сү.Батболд Сү.Батболдын нарын карьертай салшгүй илддэг. Тэд дипломатч, залуу улс төрч байдлаар олонд харагдаж байсан юм. Сү.Батболд 2000-аас 2004 оны хооронд намбарын инх баярын засгийн газрын үед гадаад харилцааны дэд сайн. Сү.Батболд 2002-оос 2005 он хүртэл ерөнхийлөгч Багвандын гадаад бодлогын зөвлөх, мөн л 2005 оноос 2008 он хүртэл ерөнхийлөгч намбарын инх баярын зөвлөхөөр ажилласан намтартай. 2004 онд Сү.Батболд улсын хурлын гишүүн Элбэг доржийн эвслийн засгийн газрын үед үйлдвэр худалдааны сайдын албыг дагуур хашиж байв. Энэ үед ашигт малтбал газрын тосны газар үйлдвэр худалдааны яамны мэдлэлд байсан. Санжийн баярын засаглалын үед гадаад харилцааны сайд болж тэр даруйда 2008 оны 6 дугаар сард Сү.Батболдыг дэрэгдээ татаж гадаад хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга болгож дэвшүүлсэн. 2009 оны 10 сарын 6-нд оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээ батлагдсны дараахан ерөнхий сайдасан Санжийн баяр албан тушаалаас сайн дураараа буухад Сү.Батболд ерөнхий сайд болж эрх мэдэл түүнд өссөн. Хамгийн анх намбарын инх баярын эвэлтер улс төрт хөл тавьж гадаад харилцааны дэд сайд болж байсан Сү.Батболдын Батболд улс төрт өөрөн гисэн оромжоо заслаа. Санжийн баяраас ерөнхий сайдын суудлыг бэлгэнд авсан цагаас хойш Москвагийн олон улсын харилцааны их сургуульд төгссөн зарим нөхдийг элсүүлэн өөрийн гисэн фракц бий болгожээ. Мөнгө, албан тушаал байхад улс төр бизнесийн бүлэглэл амархан бүрддэг ажээ. Одоо түүний фракцаас хурц зүгийн засгийн газарт гадаад харилцааны сайдаар оффшор хамтрагч Дамтны Сү.Батболд, сангийн сайдаар Чимдийн Хүрлбаатар нар ажиллаж байна. Ер нь түүний фракцийн гэвэл улсын хурлын гишүүн Дамбоч Сү.Батболдын сонгуулийн менежер байгаад баярын засгийн газарт орж оюу толгоон гэрээг гардан байгуулагдсан Эрдэс баялаг элчин хүчний сайдасан Даш доржийн зоригт Чон группийн ган хуйгнаар багтдаг. Үүнээс сангийн сайд Чимдийн Хүрлбаатар Сү.Батболдын засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргаар нь ажиллаж байхдаа Овс аймгийн Бөхмөрөн сумын нутагт орших Хотгор шангын нүүрсний урхаан ашиглалтын 2, айгуулын 3 лицензийг ах дүү нарынхаа нэрээр авчгаад бүгд найрамдах Солонгос улсын компанид $2 сая зарчихсан саяхан баригдсан. Үүнд гайхах хэрэггүй. Энэ бол Сү.Батболдын фракцийнхны технологи шүү дээ. Баасан гомбын энэ үш Монголоос зугтсан. Дашцэвгийн уран бэлэг мөл зугтсан Ибрахим Мунши шоронд суусан.
Гол гүйцэтгэгч нарын хувь заяа санаанд оромгүй байдлаар иргэсэн нь энэ. Монголоос зогтсон 2 хүнээ олж ирэх даалгаврыг одоогийн улсын их хурлын гишүүн Сү.Баатарын Батболд гадаад харилцааны сайд Цогтбаатар нарт даалгахад тэд олоод ирж мэдэх юм. Монголын газар доорх баялагийг ашиглаж мөнгө босгоно гэсэн одоогоор мэдэгдэж байгаа 14 компани байна. Тэдний ашиг орлогыг нэхэхээ бай зүгээр л мөнши уран бэлэг нарын босгосон баримт нотлохотой 300 гаруй сая долларыг л Сү.Баатарын Батболд Цогтбаатар нараас асуухад буруудах зүйл байхгүй. Жинхэнэ цагаан захтнуудны хэрэг гэж үүнийг хэлдэг. Оффшор схем, оффшорын нууц. Монголын төрөөс төрсэн ганцхан олигарх түүнийг тойрсон бүлэглэлийн нууцаас дэлгэхэд энийг иймэрхүү. Бидэнд асар их баримтууд цугласан. Бид энэ баримтуудынхаа дөнгөж 30% хүрэхтэй өгөөдийг үзэгч танд өргөн барьж байна. Сү.Батболдтой холбоотой 14 компаниас 7-г нь 57 хүнээс ердөө 6-г нь онцоллоо. Монголд хууль хэрэгжидэггүй төрийн толгойд оффшорчид үүрэлсэн шударга яс алдагдсан энэ цаг үед бид нэг зүйлийг анхааруулахыг хүсэж байна. Цензургүй сурвалжлага багийнхнаас хэн нэгэнд нь муу юм тохиолдох юм бол бид оффшорчид болон түүний бүлэглэлийнхэнтэй холбож ойлгох болно. Ард түмний ч ингэж уриалах болно. Бид олон улсын хүний эрхийн байгууллага сэтгүүлчдийн холбоотой нэгт хамтран ажиллаж байгаагаа үүгээр мэдэгдэж байна. Бидний эрен сурвалжлах үйл ажиллагаа үргэлжилсээр байгаа. Дараагийн дугаард оффшорын нууц Санжийн баяр. Хин Санжийн баярыг ерөнхий сайд болох гэж захиалсан бэ? Монгол улсын ерөнхий сайд баяр байна. Ура! Түүний үйл хөдлөх хөрөнгө 11 сая 577 мянган доллар буюу нийт 28 тэрбум төгрөг. Өнөөдөр би ерөнхий сайдын албаа өгч байна. Эсний ээлжтэй гэдэг эсэг дээдсийн сургаалыг санан өндөр албанаас бууж байгаадаа бол харамсах юм алгаа гэдгээ хэлье.